Зоримт төргийн үзэгчтэй бид та бүхэндээ өнөөдрийнхөө үндсэн хуулийн өөрчлөлтийн талаарх хилцүүлгийн ээлж дугаарыг бас хүргэж байгаа. За энэ удаад бид Монгол Ардын хувьсгалт намын дэд дарга Эрдэнэ Жамъяансэнгэг урьж оролцуулж байгаа. Танд орой минь хүргэе. За танд бас орой минь хүргэе. Тэгэхээр Монгол улс 1924 онд анхны үндсэн хуулиа баталсан байдаг. За 1924 оноос 16 жилийн дараа 1940 онд дараагийн үндсэн хууль. За 1960 онд 3 дахь үндсэн хуулиа баталж. За одоо бидний мөрдөж байгаа үндсэн хуулийг баталсан. Яг ингээ харахаар зэрэг нэг 20 жилийн хугацаатаагаар ерөөхдөө өөрчлөгдөж явж байна л да. Хамгийн сүүлийн үндсэн хууль яг 30 жилийн дараа өөрчлөгдсөн байна. Харж байгаад дандаа нийгмийн шаардлагаар одоо 1924 онд хаан цэцгэлээ халаад бүгд найрд тулсаа байгуулж үндсэн хуулиа баталжсэн. Дараа нь бол 40 онд дайны үеийн үндсэн хууль гэдэг ч юм уу. За 1960 онд гэх юм бол арай өөр эдийн засгийн бүтэцтэй болоод арай өөр хүн амын ёс заншил хөгжлөн ч гэсэн өөр болоод ингээд бас 92 онд бид нар чинь ард зүйн хувьсгалыг бий болгож өөрчилсөн. Одоо үндсэн хууль өөрчлөгдөх гол шалтгаан тулгуур нь юу байгаа юм болоо? 25 жилийн хугацаа өнгөрлөө. 25 жилийн хугацаа өнгөрлөө л дөө. Тэгээд 92 онд бол бид нар хүмүүнлэг иргэний ардчилсан улсыг байгуулнаа гэж зорьсон. Тэгээд 25 жилийн дараа ингээд харахад яг хүмүүнлэг улсыг байгуулж чадчихгүй. Иргэний улсыг байгуулж, ардчин улсыг байгуулж гэдэг ингээд харахаар энэ үндсэн хууль маань бол яг одоо зорилготой бүрэн бүтэн нэг хүрээгүй байна. Тэ 92 онд ард түмэн ямар улс орныг мөрөөдөж исэн. Тэ тэр одоо мөрөөдөл нь бол одоо биелсэнгүй л тэ. Харамсалтай тоотой цөөхөн хэдхэн хүмүүс баяж сайхан амьдардаг. За бусдандаа бол та нар эн чинь бол ардчлалын бол тэ үр дүн, та нар ядуу амьдарч байгаа нь ардчлалын үр дүн, бид нар гоё амьдарч байгаа нь бас ардчлалын үр дүн гэх маягаар одоо ухуулсаар байгаад одоо ингээд Монгол улс бол нэг баян ядуу гэсэн хоёр хэсэгт хуваагдчихлаа. Харамсалтай нь бол ядуучууд нь дийлэнх их, за баячууд нь дэндүү цөөхөн ийм л улс орныг байгуулчлаа л та. Тэгэхээр улс орноороо бид нар бол сайхан амьдрах ёстой. Энэ Монгол гэж улс байгаа бол Монголын ард түмэн гэж байгаа бол дийлэнх нь сайн сайхан амьдрах ёстой. Тэр энэ одоо хамгийн гол шаардлага л гэж бодож байна. Тэр бид нэр өнөөдөр одоо болохгүй байгаа, бүтэхгүй байгаа, энэ эдийн засаг урагшилж өгөхгүй байгаа, энэ төр засаг тогтворж өгөхгүй байгаа. Энэ бүх юм бол ямар нэгэн байдлаар явж үндсэн хуультай бас холбогдоод байна. Тэгэхээр өнөөдөр бол бидний хуулиар бол 25 жил явлаа. Магадгүй зарим нэг талаар бид нар арчлалын сайн, муу айл алинд нь суралцсан байх. Гэхдээ одоо бол бид нар ахиж одоо харах хэрэгтэй. Одоо бид нар цаашдаа дандаа ингэж явна гэж бол харин болохгүй гэдгийг харин одоо бүх хүн хүлээн зөвшөөрдөг болж, бүх намууд, бүх улс төр судлаачид, бүх хүмүүс л харин ярьдаг болж. Тэгэхээр одоо бол бид нар за эх 20 жил магадгүй дахин шинэ үндсэн хууль батлах болтол чинь магадгүй яг хайчих гэдгийг л одоо тодорхойлох хэрэгтэй болж таарч байгаа. Үндсэн хуулинд өөрөө ч сайн хэлж байгаа үгэнд гарч ийн л да. Хэсэг цөөхөн хүмүүс баяжиж нийт ард иргэд нь бол үндсэндээ ядуугаас доош одоо нэн ядуу гэдэг те тэр бүлэгт хамаарат байна. Гэтэл нөгөө нэг үндсэн хуулийн дээр чинь газрын доотх хэвлэгдэх баялаг, ойн сав энэ газар бүх юм чинь ард түмний мэдэлд төрийн мэдэлд байна гэж заачсан мэт. Өмчийн нэг том ялгарлал бас энд бодиттой хэрэгжихгүй байна гэдэг юм зүйл харагдаад байгаа л да. Энийг бас нэг жоохон өөрчлөлт өгөх арга чарга байт юм болов яа. Тэгээ энэ бол одоо маш чухал асуулт асууж байна. Ерөөсөн үндсэн хуулийн ерөөсөн тулгуур зарчмал энэ байдаг. Аль ч орны үндсэн хуулийн ерөөсөн хамгийн одоо амин чухал харилцаа бол энэ өмчийг яаж шийдэх юм бэ гэж. Жишээ нь 92 оны үндсэн хууль дээр бол одоо байгалийн баялаг тэ ард түмний мэдэлд байна, тэ төрийн өмчөд байна гэж заасан. Тэгээ төр өмчтэй байлгаж байгаа учраас ард түмнийх биш төр өөрөө өмчөө мэдж байгаа маягаар ингээд янз янзын хууль гаргаад одоо Монголын тэ ард түмний баялагийг одоо сүүлийн нэг 10-20 жилийн дотор бол ингээд өрн таран хийж штт. Тэ хамгийн одоо чинь хамгийн түрүүнд одоо ардчсан нам засгийн эрхэнд гарсан 96-аас 2000 онд хамгийн балмад хууль гаргасан юм гэхээр Монгол бол ашигт малталаа чөлөөтэй болгоно. Тэгэхдээ хин төрүүлж ирсэн хүнд нь л ашигт малталын газар зүгээр өгөөд байна гэсэн хууль баталсан байхгүй ашигт малталын хуулиар. Тэгэхээр гадаад ч вэ, дотоод ч вэ, туршлагатай ч вэ, мэдлэгтэй ч вэ тэр ямар ч хамаагүй очиод ашигт малталын газар дээр очиж төрүүлж өргөдлөө өгсөн тэр лицензийг авдаг байсан. Зүгээр л Монгол гэж нэг одоо баг эзэнгүй агуулгаас доор те хүмүүс очиод шууд ингээд юу өснөө дээрнэж болдог газар нутгачгал өгсөн байхгүй. Тэгээд тэрийг одоо тэрнээс хойш тэр авсан юм уу ингэж дамл зарах те одоо гадаадын хүнд худалдах те янз янзын аргаар ингэж явсаар гад энэ уул уурхай газрын доорх баялаг гэдэг бол үндсэндээ өнөөдөр бол утга замбараа алдсан. Эндээс Монголын ард түмэнд наалцсан юм бол бараг байхгүй. Бараг байхгүй гэж хэлж байна. Тэгэхээр энэ бол үндсэн хууль нь маш тодорхой зааж өгөхгүй бол
ямар аюултай байдгийг чи бид нар өнөөдөр бол эзэмшээ явж байгаа. Нэгдсэн үндэсний байгууллагын конвенц гэж байгаа. Хүний эрхийн конвенц одоо бусад конвенц. Хамгийн том зарчим бол энэ тухайн одоо орны газар нутгийн дор байгаа баялаг бол зөвхөн тухайн ард түмнийхээ ашиг тусын тулд хэрэгжинэ. Тэ? Энийг нь бол бусад улс үндэстэн одоо хамгаалж дэмжинэ гэсэн байдаг. Өөрөөр хэлбэл Монгол өөрийнхөө ашигт малтналыг өөрөө мэдээд ард түмнийхээ тусын тулд захирахад дэлхийн ертөнцөөр энэ бол зөв зөвтэй асуудал гэж хэлнэ. Ганцхан өнөөдөр л зарим нэг одоо худлаа үнэн одоо энэ тэнд хууль сурсан хөрөнгөнүүдийн өмнөөс нэг хуулийн төсөлний ажил хийдэг маягийн хүмүүс ингэж тайлбарлаад байхгүй. Одоо энэ өмнөийг чинь хураагаад авчвал одоо дэлхийн ертөнцөөр монголчуудыг үзье ядна муу мухаа гэж хэлдэг. Гэтэл бол дэлхийн ертөнцөөр хоорондоо конвенцо батлахдаа энэ улс орны баялаг бол энэ улс орны ард түмний сайн сайхны төлөө зарцуулах ёстой гэдэг нь бол бүр хуульчлаад баталсан байна. Тэгэхээр бид нар бол шинэ үндсэн хуульд юу гэж зааж юм тэгэхээр Монгол улсд бол хэд хэдэн өмчийн төрөл байна. Нэгдүгээр хувийн өмч байна. Тэ? Одоо байшин, хашаа, машин гэх мэтэр, компани гэх мэтэр хүнд бол хувийн өмч гэж байна. Хоёрдугаар нь төрийн өмч гэж байна. Өссөн үсээгөө тэ төр өөрийнхөө мэдл байлгаж байгаа өмчүүд байна. Дараа нь хамгийн чухал одоо шинэ нэг ойлголт бол нийтийн өмч гэж нэг ойлголт байх хэрэгтэй маа гэж. Нийтийн өмч гэдэг нь бол үндсэндээ үйл ажиллагаа явуулж орлого олж болно. Гэхдээ тэр олсон орлого нь хувь ноог лашгаар хувь хүмүүст юм очих хэсгүй. Зөвхөн тухайн салбараа хөгжүүлэхэд зориулагдах хэрэгтэй. Тийм одоо өмчийг нийтийн өмч гэж. Жишээ дурдах юм бол сургууль, эмнэлэг, тийм ээ. Одоо боловсрал, магадгүй банк. Нийт нь бол дандаа нийтийн тусын тул байх хэрэгтэй. Өөрөөр хэлбэл энэ одоо хувийн сургууль, хувийн эмнэлгээс орлого олж болно. Гэхдээ энэ бол тэр хувийн сургууль, эмнэлгийнхаа үйл ажиллагааг л сайжруулахад л дараа нь тэр олсон орлого зарцуулагдах хэрэгтэй болохоос биш. Хин нэг үнийг баяжчад зарцуулагдаж болохгүй. Тэгэхэл юм бол утгаа алдна. Боловсрлоор хүн одоо нэг нь баяждаг те бус нь тэнцэн мөнгө төлдөг. Эсвэл боловсрлоор нэг нь эрүүл мэндээр нэг нь мөнгө хэтэрхийх болдог. Бус нь тэр нь тийм мөнгө төлдөг систем үүсгэж юм бол бид нар энэ Монголд аз жаргалтай улс орныг зохицлож чадахгүй байхгүй. Тийм салбаруудаа бид нар одоо нийтийн өмч гэж нэрлэж байгаа. Магадгүй шашны байгууллагуудын, хүүхдийн байгууллага, төрийн бис байгууллагууд те холбоодын өмч бол энэ нийтийн өмч гэдэг юм бол байна. Хэвлэл мэдээллийн байгууллагч зарим нэг талаараа нийтийн өмчөнд тооцогдож болно. За дараа нь дундын өмч гэж нэг ойлголт. Одоо Монгол улсын үндсэн хуулинд шинээр гаргая гэж. Дундын өмч гэдэг нь юу хэлж байгаа юм бэ гэхээр Монгол улсын энэ байгаль дэлхийн газар шороонд байгаа бүх өмчийг дундын өмч гэж тооцсон. Алт зэс нүүрс тэ их багаар нь ялгуулахгүй энэ бол Монголын ард түмний дундын өмч шүү. Ингээд үндсэн хуулиндаа зааж өгöd энийг ард түмний ашиг тусын төлөө яаж ашиглах, захиран зарцуулах ёстой юм бэ гэдээ бид нар хуульчлаад өгөх юм бол энэ дэр ямар нэгэн олон улсын маргаан мэтгэлцэн гарахгүй, ямар нэгэн одоо шунлын нүд, шунал, хүсэл энэ ашиг тусламж дээр тусч чадахгүй бол. Яг тэгвэл хувь хүн авч чадахгүй. Тэгэхээр энэ Монголд дотоод байгаа одоо юу гэдэг нэг ганц хоёроор авчих гэсэн хүмүүст бол боломж байхгүй бол. Тэр Монголын ард түмний дундын өмчөөр нэрлэлсэн хойно бол гадны ямар нэгэн том компани хөрөнгөтэй хурж ирээд би энэ чинь дарга нартай нийлж аваад хуваагаад авчих гэсэн хүсэл мэдэл үндсэн хуулиар хаагдах байхгүй. Тэгэхээр үндсэн хуулинд бол дундын өмч гэж байгалийн баялаг ашигт малтамлаа нэрлээд энийг үндсэн хуулиар хамгаалъя. Энээс өөр бол гарц алах. Ямар нэгэн хуулийн дээр л хэн нэг хүнд өгч болохоор байвал энэ ерөөсөө цэвэр авилга үйлчлээд албан тушаал бүлэглэлийн гэмт хэрэг үүсээд ингээд ард түмнээс холтчоод байгаа байхгүй. Үндсэн хуулийн дээр нэг том зарчим байдаг л да юу гэхээр зэрэг нэг хүний эрх гэдэг. Бид нар ч хүмүүнлэг энэрнгүү ардчсан нийгмийг байгууллаа гэж ярьдаг. Энэ дунд хамгийн тодтогч гарч ирж байгаа юм бол бид нар эрхтэй, иргэн бил болгон эрхтэй. За нэг хүний эрх нөгөө хүний эрхээр хязгаарлагдаж тэрийг үүрэг гэж бид нар бас ойлгоод байдаг. А гэхдээ эрхээ бид нар хэр эдэлж чадж байна гэдэг ийм асуудал бас яригддаг л да. Хамгийн наацхан жишээ гэхэл одоо саяхан амралтын өдрүүдээр утааны эсрэг жагсаал болж байна. Бид нар эрүүл аюулгүй орчинд амьдрах хэрэгтэй мөртлөө өнөөдөр хорт дагаараар амьсгаснаас болоод жилдээ бараг 5,000 балчир насны хүүхдүүдийн амийг алдаж байна. А нөгөө талаараа бид нар шашин шүтэх эрх хэрэгжүүлээ гэж нэг юм яриад байдаг мөртлөө өнөөдөр далай ламыг урих эрэхгүй болгож ингээд засаг төрн ингээд оролцсон. Зас төрн шашна хүндэтгэх нь шашин нь төрөө дээдлэнэ гэсэн ийм зүйл заалт байгаа. Ингээд шашинч бай тэр амьдрах орчин гээд сурч боловсрох гээд олон эрхнүүд үнцүүлэн заагдсан мөртлөө энэ эрх бүгдээрээ яг амьдрал дээр бол аль нь ч хэрэгжихгүй л байгаа шүү дээ. Тий. Энэ ерөөсөө эрхийг ерөнхий зааж өгд юм манай үндсэн хуульч. Ер нь бол ингээд нөгөө хуульчид голцоо суугаад ингээд нэлээд хэлцээрээд манай үндсэн хуульч нь бол ингээд юу гэх юм бэ? За энийг нь бол тэгж ойлгоно, энийг нь тэгж ойлгоно гэдэг ингээд юм мэддэг хүмүүс цааш нэг задруулж ойлгоно гэдэг хийцэн. Харамсалтай нь бол ингээд амьдралээс ч ингээд тэр үндсэн хуулийн үзэл санааг ойлгодог ч хүмүүс байна, ойлгохгүй ч хүмүүс байна. Буруу ойлгодог ч хүмүүс байна, мушгиж ойлгодог ч хүмүүс байна.
Тэр энэ үндсэн хууль өөр их тодорхой зааж өгөх юм байна. Яг амьд явах хэрэг гэж үг шилж байгаа. Шашин шүтэх хэрэг гэж үгээ хэлж байгаа. Энэ болгоно бүр их нарийн зааж өгөх гэж. Тэгэхээр бид нар бол үндсэн хуульдаа маш нарийн зааж өгөх хичээж байгаа. Их нарийн зохицуулах хичээж байгаа. Ингэжээж бол энэ үндсэн хууль өөрөө хэрэгжинэ. Жишээ нь хүний эрхийн асуудал дээр бид нэг том зохицуул гаргаж ирж байгаа нь бол хүний эрхийн омбудсман гэдэг ойлголтыг гаргаж ирээ гэж. Бид нар монголоор бол хүний эрхийн үндэсний элч гэж нэрлэж байгаа. Одоо Европын соёлтой улсуудад бол хүний эрхийн омбудсман гэж чигтэйхэн сайжилдаг. Тэр хүн бол төрийн байгууллагад очиод ямар нэгэн хүний эрх зөрчсөн байна гэдээ даалгавар ч юм уу те зөвлөмж өгөхөд тэр бол баг шүүгчийн шийдвэр шиг биелдэг байхгүй. Манайд гэсэн чи хүний эрхийн үндэсний комисс гэдэг байдаг. Хүнд очиод юм яриад нөгөөд бол яг танд хуулиар олгосон эрх байхгүй ш тэгэл гацаачдаг. Тэ. Уг нь бол үндсэн хуулиар бүхэл бүтэн үндсэн хуулиар байгаа хүний эрхийг сайжруулах гэж очиж байгаа байхгүй. Гэтэл нөгөөд бол танд хуулиар тийм эрх олгоогүй байна. Үндсэн хуулиа хүртэл үл хэрэгсдэг болсон шүү дээ. Манай хууль шүүхийн байгууллага, төрийн байгууллага чинь. Тэгэхээр одоо бидний хийх гээд байгаа юм бол маш чухал. Юу юм гэхээр энэ хүнийг бол бүх ард түмнээс сонгоё гэж. Хүний эрхийн үндэсний элчийг бүх ард түмнээс сонгоё. Энэ хүний шийдвэр яг шүүхийн шийдвэр шиг хэрэгждэг байхын үндсэн хууль заагаад өгье. За одоо Монгол улсын ерөнхийлөгчөө, ерөнхий сайдаа, улсын их хурлаа, эсвэл засаг дарга та нарын энэ үйл ажиллагаа чинь энэ хүний эрхийг ингэж зөрчсөн байх шүү гэвэл шууд очиод зөвлөмж юм уу эсвэл шийдвэр гаргаж өгнө. Тэр яг шүүхийн шийдвэр шиг хэрэгж. Шүүгч прокурор дээр очиод энэ шаардлага тавь. Магадгүй тэд нар энэ хүний эрхийн үндэсний элчийн үгийг нь тоохгүй, сануулга, санамжийг нь авахгүй цаашаа хэлмэгдүүлэлтэд үргэлжлүүлээд байвал очиод уучлал үзүүлдэг. Өөрөөр хэлбэл Монгол улсын одоо ерөнхийлөгчд байгаа эрхийг уучлал үзүүлэх эрхийг энэ хүн рүү шилжүүлээд өгч гэж. Гэх мэтийн энэ эрхүүдийг ингэж хийгээд өгөхөр бол Монголын ард түмэн яг өөрийнх нь төлөө ард түмний хүний эрхийг нь баталгаатай эдлүүлэхийн төлөө гэж яг бүтэн ажилтдаг нэг тийм том эрх мэдэлтэй болно гэсэн үг. Энэ хүний ямар ч төрлийн албаа агчид даалгавар өгч болдог байдлаар үндсэн хуультай зааж өгье гэж. Төрийн бүтэц зохион байгуулалтын хувьд яг одоогийн манай төрийн бүтэц зохион байгуулалт зарим талаараа учир дутагдaltaй бас харагдаад байдаг л та. Нэгсэндээ хууль тогтоох засаглал, гүйцэтгэх засаглал хоёрын хоорондох энэ бодит байдал нь бие биенийг хянах магадгүй нэг эрх хөрөгч нам хитрхи олон судалтай болохоор заримдаа засгийн газараа дийлж чадах байлждаг. Уул нь хууль тогтоох байгууллага чинь гүйцэтгэх засаглалаа хянж явах хэрэгтэй. Гэтэл нэг намын дарга гэдэг ч юм уу ямар нэг байдлаараа хайрцаглагдаад бүр сүүлдээ улсын хурлаа засгийн газар нь хянаж яадаг ч юм уу иймэрхүү нэг дүр зураг харагдаад байдаг. Тэгээ иргэдийн хамгийн их сонирхдаг зүйл юу гэхэлэр зэрэг энэ засаглалын хувьд төрийн бүтцийн институцийн хувьд ямар өөрчлөлтүүд орох юм бэ гэдэг зүйл шүү дээ. Нэг хэсэг хоёр парламенттай болё гэдэг юм зүйл яригдчихсан. За магадгүй бас 99 гишүүнтэй болё ч гэдэг ч юм уу ийм зүйл ярьжсэн. Одоо та бүхний санаачилж гаргаж ирж байгаа үндсэн хуулийн өөрчлөлтөнд яг энэ төрийн бүтцийн хувьд ямар өөрчлөлтүүд орох вэ? Тийм манай маш сүр асуудал хөндөж байна. Хэд хэдэн алдаа байна. Нэгдүгüрт нь бол яг улсын их хурл өөрөө засгийн газар байгуулж байгаа учраас өссөн өсөг засгийн ажилд хутгалдах сонирхолтой болчихж байгаа. Тэ? Бүгдээрээ сайд болох сонирхолтой, бүгдээрээ тэр засгаар дамжуулж өөрөө өөртөө ашигтай шийдвэр гаргуулах сонирхолтой болж байгаа нэг алдаа. Хоёрдугаарт нь засгийн газар өөрөө дэндүү их хууль тогтоох байгууллагаас хамааралтай учраас нэг бол засгийн газар баг ихэнх хуулийн санаачлаад өгч байгаа. Хууль зүйн ямаараа дамжуулаад сайд болгоно л жижиг сажиг хууль тогтоомж санаачлаад энэ хоёр яг юу хийгээд байгааг нь мэддэг. Дээрээс нь ерөнхийлөгч хүн орж ирээд ерөөсөө яг юу хийх гэж байгааг нь мэддэггүй. Шүүх эрх мэдлийн нэг зарим хэрэгтэй. Тэ? Засгийн газар даалгавар өгдөг. Хууль санаачлалт энэ юм чи ерөөс юуг нь ч мэддэхгүй бантан болгочихж байгаа. Тэгэхээр эцсийн дүндээ хариуцлага хүлээх хүн байхгүй. Яг энэ амлсан мөрийн хөтөлбөр биелээгүй төлөө их хурл нь хариуцлага хүлээх юм уу? Үгүй. Засгийн газар хариуцлага үгүй. Ерөнхийлөгч хүлээх юм уу? Тэгээ эцсийн дүндээ Монголын ард түмний чинь хэн нэгэн хүн бол амьдралыг нь хариуцах ёстой шүү дээ. Тийм үү? Тэгэхээр засаглал хуваарлах онлын хамгийн амин сүс ойлголт нь бол үүрэг хариуцлага нь тодорхой. Тэгээ буцаагаад эрх мэдэл нь тодорхой. Тэрэнд ноогдвол хариуцлагч бас тодорхой авахар л хийчих хэрэгтэй байхгүй. Тэгэхээр бид нар бол аль аль нь харгалзаад энэ системийг хийж байгаа. Нэгдүгээр хууль тогтоох засаглалаа хоёр танхимтай болгоё гэж. Ингэжээж бидний бас нэг хоорондоо байнгын маргалдаг нэг проблем арилна. Юу юм гэхээр мэргэжлийн парламент байх ёстой гэж зарим нь үздэг. Мэргэжлийн парламент байхын тулд туршлагатай улс төрч нь орж ирэх ёстой. Намын жагсаалтаар сонгогдох ёстой гэж үздэг. Нөгөөсг нь бол үгүй энэ чинь Монгол улс чинь өргөн уудам нутаг учраас
тал талаас одоо нутгийнхаа тэр аймагийнхаа хүсэл сонирхлыг энэ их хурл оруулж ирэх хэрэгтэй гэж ингэж хоёр янзаар одоо хүмүүс тайлбарлаа. Тэгээд аль нь ч гарч чадахгүй зөвхөн аль нэгийг сонгох гээд бид нар үзээд байдаг. Гэтэл бол улс орнууд бол том жижигээс үл хамааран хоёулангийн давхар хэрэгэлсэн байдаг. Тэгэхээр бид нар хууль тогтоох дээд байгууллага буюу одоо улсын их хуралтай гэж хуучин ардын их хурал гэж бид нар байсантай адилхан одоо магадгүй одоо 500 орчим хүн тал талын тойргоосоо сонгогдоод ардын хурлыг бүрдүүлнэ. Энэ хүмүүс бол намын хариалаг байна. Зөвхөн одоо ард түмнийхээ хүсэл эрмэлзлийг эсвэл тухайн төлөөлж байгаа мэрэгжлийн эсвэл бүлэг сонирхлыг одоо эрх ашигыг одоо улсын хурд төлөөлнө. Дараагийнх нь нэг танхим улсын баг хуралтай гэж. Энэ бол намын жагсаалтаар сонгогддог. Намын үзэл баримтлал, намын бодлогоор өрсөлддөг. Тэгээд нийт ард түмнээс сонгогддог юм мэрэгжлийн парламент байна гэж. Тэр энэ хоёулаа хууль тогтоох байгууллага хоёулаа хуулийг зэрэг батлах хэрэгтэй. Аль нэг нь илүү давуу эрхтэйгээр баталж болохгүй. Магадгүй одоо үндсэн хуулийг өөрчлөх гэх мэтийн одоо том асуудлыг бол тэр үндэсний хуралдаан шийддэг. За яг өдөр тутмынхаа хуулийн тэр нарийн ширийн асуудлыг нь бол баг хуралдаан илүү их одоо шийддэг ч юм уу. Иймэрхүү одоо хуваарлтыг нь бол сайн хийчихсэн. За ингээд хууль тогтоох байгууллага маань ингээд намын чарайллыг, намын одоо бодлогын ч асуудлыг за тэгээд улс орон даяараа үндэсний эрх ашигч гэсэн боддог. Энэ хоёрыг ингээд нийлүүлчих юм бид нэг асуудлыг шийдчихэж байгаа. Хоёрдугаарт засгийн газар энэ хууль тогтоох байгууллагаас биш тусдаа сонгогдох ёстой гэж. Тэгэхээр ерөнхийлөгч бүх ард түмнээс сонгогдно. Тэгээд ерөнхийлөгч ард түмнийхээ өмнө тэр засгийн газрын ажлыг хариуцлаа гэж ингэж оруулж байгаа. Сайд нараа өөрөө томилно, өөрөө чөлөөлнө. Муу болохгүй байгаа сайдыг бол чадахгүй байгаа сайдыг өөрөө дурамдад огцруулдаг, томилдог байх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо жишээ нь их хурлаас томилдог сонгодог болохоор сайн ч муу ч байсан фракцэл төлөөлж ивэл ерөөсө тэр сайд бол ерөнхий сайдаас том эрх мэдэлтэй болчиход байгаа. Тэгэхээр эцсийн эцэд бол энэ засгийн газрын ажлыг тэр ерөнхийлөгч өөрөө хариуцсан одоо тайлбарлах хэрэгтэй ард түмнийхээ өмнө. Тийм учраас засгийн газрыг буюу ерөнхийлөгч ард түмнээс сонгогдно, ерөнхийлөгч засгийн газраа томилно гэж. За гурав дахь шүүх яах вэ гэж. Тэр шүүх бол жишээ нь улсын их хурлаас томилогдвол эсвэл бол ерөнхийлөгчөөс томилогдох юм бол ерөөс болохгүй юм байна гэдэг бид нар 25 жил харлаа. Хэн нэг үүнээс томилогдсон шүүгч бол заавал нөгөө талаа ямар нэгэн байдлаар ёсцсон өртөө. Очихдоо л ерөөсөө надад таньдаг хүн байна уу? Намайг дэмжих хүн байна уу гэж ингэж шүүгч нар минь очдог. Энэ систем бол яван явсаар хагаад хэн нэгний карманд байдаг юм шүүгч нарын одоо бүлэглэлийг үүсгэж байна. Тэгэхээр энэ шүүгчтэй бол ерөөсөө ард түмнээ сонгодог байя. Улсын дээд шүүхийг ард түмнээ сонгоё. Улсын дээд шүүх маань бусад шатныхаа шүүхийг бас одоо сайнаар зохион байгуулах үүрэгтэй яхаар ингэж хуульчлаа гэж. Мэдээж энэ сонгуул болж байгаа үед бол чинь улсын дээд шүүх төр бүр тусгаалan зааж байна. Энэ хүний сонгуулийн зардлыг төрөөс хариуцна гэж. Хамгийн их мөнгөтэй юм уу эсвэл одоо өөр хүнээс мөнгө зээлж юм уу хүсээд шүүгч болж болохгүй. Яг гэвэл энэ хүн бол хэн нэгний санхүүгийн юм уу улс төрийн одоо юунд байж болохгүй. Ямар нэгэн одоо харьяалал байж болохгүй. Тийм учраас энэ шүүгч нарын сонгуулийн зардлыг төрөөс таан тэгээд хамгийн шударга хамгийн одоо нэр цэвэр тийм хүмүүсийг бид нар шүүгчээр сонгож явах хэрэгтэй. Тэгжээж бидний шударга ёсыг бол жинхэнэ одоо хараат бус, жинхэнэ шударга ёсны төлөө жинхэнэ нэр хүндтэй ийм шүүгчдэр бол бүрдүүлж чадна гэж ингэж үзэж байгаа. Тэгээд дээрээс нь түрүүний миний хэлсэн хүний эрхийн үндэсний элч. Ингээд хүний үндэсний элч нь бол энэ хууль тогтоох засгийн газар шүүх засаглалаа уруулангийн хяндаг. Шүүх засаглал нь батлагдсан хуулийн дагуу зөв бурууг нь ялгаад өгчдөг. Засгийн газар нь өөрөө хараат бусаар жинкнээсээ мэрэгжлийн, жинкнээсээ ёс зүйтэй хариуцлага өөрөө явждаг. Их хурл бол ард түмнийхээ болон мэрэгжлийн аль альныхын жирэг хандлагыг хангасан хоёр танхимтай байгаад ингээд явах юм бол Монголд бол өнгөрсөн 25 жил үзэгдсэн энэ улс төрийн одоо энэ одоо босромог байдал бол арилна гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр энэ хүмүүсийг энэ бүтцийг бий болголоо гэж бодъё. Улсын хурлын гишүүд одоо ард түмнээс ард түмэн гэдэлтэй сонголтоо өөрснөө хийдэг. Хийснийхэн дараа зарим намаа барьдаг. Яах гэж энэ хүнийг сонгоо гэдэг ч юм уу. Эсвэл одоо би нэг тойргийн сонгогч байлаа гэхэд нөгөө тойргоо сонгогдож гарч ирсэн хүндээ сэтгэл дундуур байдаг те. Эднийхэн ч одоо яагаад тэрийг гаргаж байгаа гэдэг ч юм уу. Иймэрхүү зүйлүүд бас харагддаг. Тэгээд хамгийн гол нь иргэд нөгөө нөлөөллөөс ангид байх, хариуцлагатай байх гэдэг зүйлийг л өгүүлээд байдаг л да. Та бүхний төлөө зүтгэнэ гэж гарч ирчээд өөр
одоо нөгөө нэг их ашигт үйлчлээд тэрний төлөө коноптороо явуудаг. Эсвэл нөгөө сонгогдсон тойргоо мартаад тойргийнхын төлөө юм ажил хийхэ болоо явцдаг. Өөрийнхөө их ашиг ямбыг л одоо явцдаг. Тэгэхээр нөгөө эргүүлж татах гэдэг нэг асуудал маш их өгүүлэгддэг. Улсын хурал гэдэг чинь өөрснийгөө ерөөсө дархлаажуулаад тойруулал хашаа хатчихсан ард түмнээс ангид тасархаа тийм юм болоод хувирчихсан шүү дээ. Тэгэхээр зэрэг тэрийг одоо энэ үндсөлийн өөрчлөлтөнд яаж зохицуулах вэ? Хариуцлага тий эргүүлээд татах асуудал ер нь багт шингэх үү. Нөгөө талаар тэр хүмүүсийг нөлөөлөөс ангиж яаж байлгах вэ гэдэг. Магадгүй тэр 500 хүнтэй ардыг хуралдаа гэж яригдж байгаа тэр зүйл бас байгуулсныхан дараагаар дахиад хайрцаглагдаад бүлэг фракц гэсэн юм тус харьяалагдаа явчих үедээ гэдэг аим айц бол. 500 одоо хүн чинь энэ тоог бол одоо яг ерөнхий багцаагаар ярьж байна тийм. Энэ бол одоо бүх Монголын өнцөг болон бүрээс гэхдээ намын харьяалал өгөр сонгодог хүмүүс шүү дээ. Хэрвээ намын гишүүн бол намаасаа түдгэлж байгаа сонгодог ч. Тэр энд бол одоо жинхнээсээ одоо Монгол улсын одоо язгуур эрх ашиглын чи явж байгаа юм. Магадгүй одоо хууль тогтоох байгууллага тэр улсын баг хурлынхаа гишүүд нь ямар нэгэн хэрэг зөрчилд орсон бол өөрөө өөрийнхөө асуудлыг шийдэхгүйгээр тэр улсын их хуралдаа оруулж шийднэ. Тэ? Улсын баг хуралдаан гишүүд нь бол одоо 4 жилээр чинь сонгогдлоо гэхэд одоо ротацийн зарчим гэж ярьдаг да тийм 3-ны 1 нь ингээд жил болгон ч юм өөрчлөлтөд ингээд явдаг маягаар ингэж зохицуулъя гэж ингэж бодож байгаа. Тэгжээж энэ байгууллага бол гинт нэг цоо шин байгууллага үүсэл эсвэл тийм гинт нэг нам ингэж олох болоод ч юм ингээд ийм улс төрийн зөрчил үүсдэг байдлаас бол ингэж сэргийлж чадна гэж. Дээрээс нь ерөнхийлөгч бол энэ улсын их хурал эсвэл улсын баг хуралтайгаа аль альнийг бас тараадаг тийм боломжийг нь авч үлдээ. Дээрээс нь ерөнхийлөгчөөч гэсэн энэ хоёр танхим нь бол шаардлагатай гэвэл огцруулдаг. Өөрөөр хэлбэл энэ одоо бүх одоо балансыг нь зөв олох хэрэгтэй. Тэгэхгүй ингээд нэг балансын зөв олох гэж ингээд одоо бид нар бол яг өнөөдрийн үйлчлэж байгаа үндсүүлэр мэдэн шүү дээ. Балансын зөв оруулах гэж байгаа ингээд бүгднгээс нь хамаарт болгоод ерөөсөө бүгдээрээ яг үгсэж хуйлдаг тийм системийг бас болгочих болохгүй. Яг гэвэл одоо нэг хяна гэсэн чинь нийлж хий гэсэн гэж ойлгоод тэ одоо их хурлчин шууд засгийн газраа байгуулангууд өөрөө дотор нь давхиж ороод өөрөөгөө хянаад өөрийгөө огцруулах асуудлаа шийдээд ингээд бүх асуудлаа зөвхөн өөрийнхөө талаар гаргахаар манай үндсүүл хувьчсан байхгүй. Тэгэхээр тийм биш энэ бол яг 3 ялгаатай субъект байх хэрэгтэй. Энэ ерөнхийлөгч буюу энэ ерөнхий сайд нар чинь улсын баг хурал, улсын их хурлын гишүүн байж болохгүй бүр. Тэ? Өөр байх хэрэгтэй. Улсын баг хуралтай чинь бол цэвэр одоо намын төлөөлөл намын гишүүд байх хэрэгтэй. Тэгэхээр улсын их хуралтай нь бол ямар ч намын гишүүн байх ёсгүй. Ингээд ерөөсөө бүр хүмүүсийн шин чанараар нь тэ харьяалаар нь одоо бүх талаар нэг салгаж өгч. Тэгэхээр энэ бол хөссөн үсээгүй явандаа бие биенийгээ маш сайн хянах хэлтэй систем болж байна. Тэглгүүгээр бид нар зүгээр ингээд нэг нэгэнд нь ингээд уйж өгөөд тэ явах юм бол өнөөдрийнх шиг дүр зургаар буцаад орчих магадaltaй л да. Тэгэхээр ерөөхдөө өмчийн хайр байдлаар өмчийн байдал, за дээрэс нь хүний эрхийн байдал, бүтцийн байдлыг тодорхой юм өөрчлөлтүүд бас яригдж байна л да. Өөр одоо жишээ нь үндсүүлд зайлшгүй оруулах шаардлагатай байгаа ямар зүйл залтууд байна? Хүний эрхийн асуудал дээр хав би нэг түрүүн дутуу орчих шиг боллоо. Хүний эрхийн асуудал бол үндсэн хууль юус амин сүнсэн юм бэл. Жишээ нь энтхийн үндсэн хуульд бол ингээ хүний эрхтэй холбоотой залтуудаа бичиж ямар нэгэн байдлаар үндсэн хууль нэмэлт өөрчлөлт оруулах юм өөрчлөлт энэ хүний эрхийн залтыг хэн ч өөрчилж болохгүй гэдэг ингээ заасан байдаг. Тэг бүр ингэж хатуу авч үзэж шít. Яг тэрнтэй адилхан бид нар үндсэн хууль дээр бол хүний эрх тэр дундаа Монгол хүний эрх гэж юу байх юм бэ гэдгийг бол нэлээ чухал авч үзэж байгаа. Монгол улсын иргэн гэж хий. Энэ ямар эрхтэй байх, ямар үүрэгтэй байх гэдгийг бол ойлжилж байгаа. Монгол улсын одоо чинь одоо байгаа үндсэн хуульд бол Монгол улсын төрийн хамгаалтанд Монгол мал байна гэдэг заасан байд. Тэгээ яг төр хамгаалж байгаа мүү бүүм. Хувьд очсон өмч. Тэгтэл хүн төрийн хамгаалтанд биш багтдаг. Жишээ нь бол утааны эсрэг арга хэмжээ аваад байдаг. Энд чинь хамгаалтанд байх хэвээр хүн чинь тэнцээ зовоод байдаг тий. Өвчин тусаад байдаг, өвдөөд байдаг тий. Удмын сан өөрчлөлтөөд байдаг. Үндсэн хууль дээр бид нарыг бол хүнийг хамгаалах хилээгүйгээд айгуул хэлэх нь шүү дээ одоо эрх хурж байгаа юм чинь. Тэгэхээр бид нар бол Монгол хүн төрийн хамгаалтанд байна гэж хэлж байгаа. Тэгээ энийгээ яаж хамгаалах вэ гэдгийг талаас нь зааж өгч байгаа. Эрүүл мэндийн хувьд тий одоо эрүүл аюулгүй орчинд амьдрахын тулд ийм зохицуултыг одоо төр хийж өгнө гэсэн юмуд гэж бодож байгаа. Хүний эрх гэдгийг бол нэлээд одоо өргөн хүрээнд авч үзэж байгаа. Дээрээс нь хүний үүрэг гэж бас байна. Монгол улсын иргэний үүрэг гэж. Жишээ нь өнөөдөр бол чинь зөвхөн татвар төлөх цэргийн алба пах гэх мэт тийм ерөнхий үүрэгтэй. Чинь цэргийн албыг бол эрэгтэй эмэгтэй аль аль нь хаавал яасан юм бэ? Тэ? Гэдэг юм санаа явж байгаа. Дээрээс нь хөдөлмөрлөх бол Монгол иргэн бүрийн үүрэг байя гэж оруулж байгаа. Дээрээс нь одоо хүүхэд тэ болвол сурч боловсрох үүрэгтэй.
мэдлэг, мэрэгжил эзэмших үүрэгтэй гэж оруулж ирж байгаа. Зөвхөн эрх гэж бид нэр хязгаарлаад байгаа шүү дээ. Тэгэхээр Монгол хүн болж төрсөн бол та суралцах, тэгээд мэдлэг мэрэгжилтэй болох үүрэгтэй гэдгийг хүртэл үндсэн хуульд бол оруулах. Тэгэх юм бол тэр үүргийг биелүүлэхэд төр бас туслах үүрэгтэй болж ирж байгаа цаагаараа бас тийм. Тэгэхгүй ингээд хүний одоо эрхийг эдлүүлээл энэ хүн бол эрхээ эдлэхгүй ч байх нь хүний эрх гэдэг хүнд хайчаад байгаа байхгүй. Тэрийг бол төр өөрөө өөртөө авчих. Сурн уу байна өөрөө мэд гэдэг. Одоо яг л нөгөө нэг яг нэвтрүүлгийн ихэнд хэлжсэн да нөгөө ардчлал гэдэг зүйл чинь таны ядуу амьдарч байгаа чинь ардчлал, миний баян амьдарч байгаа ардчлал нөгөө нэг жинхэнэ үндсэн хууль гэдэг зүйл нь хэрэгждэггүй. Зөвхөн нөгөө нэг чадж байгаа юм дарга байхгүй гэдэг ганц хууль үйлчилж байгаа нэг юм. Зэрлэг үзэл шүү дээ тийм. Либерал үзэл, либертар үзэл гэдээ ярьдаг тийм. Ер нь монголчуудад ялангуяа манай улс бол хамгийн тохиромжгүй үзэл суртал гэж боддог юм. Жишээ нь хүн яг өөрийнхөө л чадвараар амьдрах хэвээр. Чадж байгаа нь зол, чадахгүй байгаа нь хох. Ингэж амьдр гэдэг бол дэндүү зэрлэг нь бол одоо зэрлэг байгалийн хууль шүү дээ. Байгалаас ялгаатай нь бид нар нийгмийн эдис тийм. Монголын нийгэмд байгаа бол хүн чадахгүй байгааг нэг нэгээ бид нар дэмжих хэвээр. Чад гэж шаардах хэвээр. Тэгээ чадтал нь дэмжих хэвээр. Тэр энэ үүргийг бол төр биелүүлэх хэвээр. Энийний тулд хүн болон сурах, хөдөлмөрлөх үүрэгтэй байх хэвээр баймаар байна. Бидний амьдарч байгаа энэ засаг захиргааны хувьд бол бидний хамгийн ихний харьяалагдах газар бол хороо, сум баг гэж явцдаг тийм. Тэгэхээр зэрэг яг энэ асуудал сүүлийн жилүүдэд бас нийлээд бас л нэг улс төрсөн юм болж байна л да. Нөгөө хошин жогдор хүртэл гардаг шүү дээ. Манай намынхан малаа тийшээ авилчаа, танаа намынхан малаа тийшээ авилчаа гэдэг ч юм уу. Ингээ бүр орон нутгатаа хүртэл улс төрчөөд ингээ явцдаг. Айл гэрийн хоёр хүн хүртэл хоорондоо улаан цэнхэрэг болж өнгөнгөөр хуваагдаа явцдаг нэг ийм үзэгдэл гарч чадах. Тэгээд энэ засаглалын тогтолцооны хувьд одоо сумын засаг даргыг аймгийн засаг дарганд батламжлана гэдэг ингээд. Тэгээд олоолоо болсон, олонх болсон намд засаг дарга авчихлаар нөгөө аймгийн засаг дарга өөр намын хүн байх юм бол тэрийг нь хүлээн зөвшөөрдөг ч юм. Ингээд нэг орон нутагт хүртэл ажил салгарддаг нэг юм дүр зураг байдаг. Энийг үндсэн хуулийн дээр яаж өөрчилж болох вэ? Тэг энэ ер нь баг манай улсад баг цорын ганц байгаа юм одоо гажуудалтай тогтолцоо шүү дээ. Тэр энэ нутгийн өөрөө удирдлага гэж нэг ойлголт байна. Тэгээд өөрөөр хэлбэл энэ чинь юу гэж байгаа гэхээр энэ одоо гудамжинд амьдарч байгаа хүмүүс тэгээд эсвэл энэ одоо нутаг энэ одоо голд амьдарч байгаа хүмүүс өөрснөө нийлээл за хэдүүлээ ер нь энэ хавьдаа юу хийх вэ? Тэ? Энэ гол дээр нэг гүүр тавьчих уу? Тэ? Эсвэл бол хэдүүлээ одоо тэ? Гэхдээ нийлээд энэ нэг яг тэр өөрөө өөрсөндөө тохиолдож байгаа асуудал бэрхшээлэл ингэ шийддэг тэ? Энэ нэг юм тогтолцоо байна. Энийг одоо Монгол улсын нэгдмэл улсын тэр засгийн газрын явуулж байгаа үйл ажиллагааны зохион байгуулалт хойлоо хийцэн байхгүй. Тэгээ энэ хоёр шал хоёр өөр юм байгааз. Тэр хоёулынгийн авчид нэг хүн дээр нийлүүлчихээр одоо шинэ засаг дарга гэдэг хүн чинь нэг талаас харахаар ингээд ард иргэдийнхаа хурлыг сонгогдсон тийм. Яг тэр орон нутгатаа шийдвэр гаргах эрхтэй субъект юм шиг. Гэсэн мөртлөө засгийн газар өгч байгаа үүрэг чиглэлийг биелүүлэх ёстой хүн юм шиг тийм. Тэгээд тэр хурдаас гарч байгаа шийдвэрээр юм хийхээр өөрт нь яг тийм тодорхой эрх мэдэл байхгүй. Бүх юмыг дээрээс нь мэддэг. Өөрөөр хэлбэл тэр төсөв, тэ татвар, хураамж, тэр орон нутгийн төлөвлөлт, тэ газар хуваарлалт энэ бүх юмыг засгийн газар мэддэг. Тэр чинь яг арт түмэнд бол өгсөн эрх гэж байхгүй байхгүй. Тэгэхээр ингээд тийм ойлгомжгүй байдал үүсдэг. Дээрээс нь эн чинь хөссөн өсөөгөө манай улс чинь нэг тийм хөгжиж хэмжээг ус байгаа учраас тэр засаг дарга иргэдийн хурал чинь тэр суманд байгаа ерөөсө баг ажлын байрны хуваарлтыг хийж байгаа хүмүүс байхгүй. Тэгэхээр тэнцээч ерөөсө ингээд сонгуул болгоноор дэндүү их үзний ядал, дэндүү их намчрахал ингээд яваад үсчих واخгүй. Энэ бол үндсэн хуулиар ингээд зохицуулсан учраас хөссөн үсээгүй ийм л үр дүн. Тэгэхээр энийг л одоо болиё гэж. Тэгэхээр арт түмэн тодорхой асуудлуудыг яг өөрснөө л мэддэг байх хэрэгтэй. Тэ? Энэ нутаг усанд хэн бэлчээрлэх юм? Тэ? Энэ гудамж талбайг одоо юу гэж нэрлэх юм? Энд бид нар сургууль цэцэрлэгээ барих юм уу? Тэ худгаа гаргах юм уу? Яах ингээд энэ тэр нутаг орноо хөгжүүлэх энэ шийдвэрийг бол зөвхөн өөрснөө гаргадаг. Тэрэндээ бас тодорхой эрх мэдэлтэй тэр хурлаараа шийддэг юм л байна. Тэгээд одоо тэндээ сонгосныг дарга бүтсэн шүү дээ. Энэ одоо дээрээс одоо аймгаас юм уу засгийн газар тавигдж байгаа удирдлага хоёр бол хоорондоо нийлэхгүй тусдаа явуулдаг. Үйл ажиллагаан ч тусдаа, шийддэг ажил нь ч тусдаа байх хэрэгтэй байхгүй. Тэгэхээр энийг л одоо энэ үндсэн хуулиар хамгийн оновчтой байдлаар шийдье гэж ингэж хичээж байгаа. Тэгээд хамгийн гол нь одоо орон нутагт байгаа одоо тийм энэ асуудал бэрхшээлийг яг мэдж байгаа хүмүүс маань энэ үндсэн хуулийн энэ асуудал дээр ингэж одоо шийдвэл зүгээр байна. Монгол улсын хувьд ингэж шийдэх гарах аргалзаа нь хамгийн сайн байна гэх мэтээр одоо ингэж
саналаа өгүүлэх сайн байгаа. Бид нар бол одоо нэг эх 7 хоногоос юм уу арт түмнээр хилцүүлээд эхэлнэ. Тэгээд энэ дээр бол энэ янз янзын гаргалгаа гарцыг бол бас таллаас нь сайн ярилцъя гэж бодож байна. Зөрчилдөөн үүсэхгүй юу? Одоо жишээ нь засгийн газар гадаадын хөрөнгө оруулалтыг татж ирэхэд бол нэг том компанитай ч юм уу аль нэг улс орондоо гэрээ байгууллаа гэж бодъё л доо. Тэгтэл аль нэг аймгийн аль нэг сумынх нь тэр саяны бүтцэн засгийн газрын шийдвэрийг үгүйсгээд хүлээж авахгүй гэдэг юм зүйл яг. Тийм. Ер нь бол нөгөө шийдвэр гаргахад одоо бас нэг юм шатлсан тийм тогтолцоо байдаг л да. Арай илүү одоо дээд шатныхын байгууллагын гаргасан шийдвэр хамгийн хүчинтэй гэж тийм. Жишээ нь бол бид нэр одоо энэ үндсэн хуулийг өгж үзэж байна хэрэг. Газрын доорх баялаг бол бүх ард түмний дундын өмчөө. Бүх ард түмний шүү дээ. Тэгэхээр одоо оюутлахоо байгаагаар өмнө говийнхны өмч гэж бид нар хэлэхгүй шүү дээ. Тэгэхээр энэ жишээ нь ашигт малтмалтай холбоотой энэ одоо орд газруудтай холбоотой шийдвэр бол бүх ард түмний өмч учраас энэ үндэсний хуралдаагаар шийдэгдэнэ. Үндэсний хуралдаагаар шийдэгдсэн бол энийг бүх ард түмнэрээ дагаж мөрдөнө гэж байна. Тэ? Ганц засгийн газар юм уу? Нэг яам шийдэхгүй нэг. Тэ? Нэг дарга шийдэхгүй байхгүй. Тэгэхээр үнэхээр бүх их ардын хуралдаагаараа шийдээд тэ? Энийг бол ашиглах зүйтэй юм аа. Ингэж ашиглах зүйтэй юм гэдэг шийдвэр гаргах юм бол энийг дарга цэрэг ард түмэн энэ нутаг тэр нутаг энэ жалга гэлүүгээр бүгдээрээ л дагаж мөрдөнө. Тэр ийм л одоо нөгөө тодорхой ялгаануудыг гаргаж өгсөй л гэж хэлээд байгаа. Үндсүүлэнд бас нэг оруулж болох болов болохгүй л гэж энэ төрийн залгамж халаа бодлого гэж нэг зүйл хэрэгтэй байх шиг байна л да. Одоо өмнө нь нэг нам засаглаж явж байгаад сонгуулийн үр дүнгээр өөр нам олон болоод засгийн газраа бүрдүүл явахлаар өмнөх сайн сайхан зүйлүүдийг нь өөрчилдөг, зогсоодог нэг ийм зүйлүүд бас харагддаг. Тэгээ улс төрийн намын тухай хууль гэл одоо бас хилцэгдэж яригдал явж л байгаа. Тэгээ улс төрийн нам гэдэг энэ зүйлээ бид нар бас энэ үндсүүлэндээ тусгаж болдгийм болов болдгүй юм болов. Ер нь зүгээр миний л бодлоо л доо. Бас сонирхож асуух гэдэг юм. Улс төрийн намууд нэр дэвшүүлнэ гэд баг ихэнх орны үндсэн хууль бий л дээ. Хэрвээ төрийн эрх барих ямар нэгэн байгууллага сонгож л байгаа бол тэнд улс төрийн намууд л оролцож байгаа. Нам нь янз янзын нэрээр нэрлэгдсэн байж магадгүй. Үндсэндээ шинжлэх ухааныхаа ойлголтоор бол бүх орон хэрвээ сонгуул явуулжлаа бол намууд оролцож байгаа. Тэр үндсэн хуульд заавал ордог. Намуудын эрх үүргийг харин ялгаатай байдлаар хуульчилсан байгаа. Жишээ нь коммунист дэглэмтэй юм уу нэг намын оролцоотой газар бол намын оролцоо бол бүр нэлээд өндөр байж идэг. Тэ? Бүр арчилсан оронд бол намын үүрэг оролцоо бага байж идэг. Тэр бид нар бол одоо жишээ нь улсын одоо баг хурал хууль тогтоох байгууллага тэгээд ерөнхийлөгч сонгох хоёр тал нам оролцсон. Бусад юмд бол нам оролцохгүй гэх байдлаар жишээ намын үүргийг бол хязгаарлаж болж ийн гэж үзэж байна л да. Тэр залгамж халааны тал дээр залгамж халаа гэж зүгээр яхаа. Ер нь Монгол улсад тийм айхтар сайн бодлого хэрэгжиж байгаа юм шиг байна. Жишээ нь их сайн бодлогууд бий л дээ. Мянганы зам гэдэг бодлого бол их сайн. Сайн учраас ямар ч засгийн газар гарсан үргэлжлүүлээд байгаа. Тийм үү? Чинь арчсан нам гарсан ч гэсэн л мянганы зам барина гэл ингэж явж байгаа жишээ. Тэгээ ардын нам байсан ч гэсэн л одоо мянганы зам үргэлжлүүлж барина гэл явж. Тэр их сайн бодлого бол их цөөхөн гараад байна л да. Газар хөвчлөх бодлого магадгүй сайн бодлого байсан учраас одоо хүртэл газар хөвчлийн асуудал үргэлжлэл хэрэгжил яваад байгаа. Аль засгийн газар хөвчлөгөө боллоо гэж хэлэхгүй байна. Тэ? Бүх сум орон нутгийг цахилгаанжуулна гэдэг сайн бодлого. Тэгэхээр бол чинь үе үеийн засгийн газар хичээсээр байгаа л одоо Монгол улсын бүх сум бол ямар ч хэсэн ингээд цахилгаан толбогдлоо. Орон суучлуулах гэдэг бол сайн бодлого. Тийм учраас одоо ямар ч засгийн газар гарсан гэд энэ бодлогыг хэрэгжүүлээд явахаас байхгүй. Зарим бодлого өөрчлөгч чинь тийм үү? Жишээ нь юу гэж юм нэхэр би одоо энэ компанид энэ ордыг хамтарч ашиглах байсан. Гэрээ байгуулаад дараагийн засгийн чамтай ажиллахгүй. Яг л тэр нь муу шийдвэр байсан баг. Арт түмэн тэрийг зөвшөөрөөгүй. Эсвэл өөр бус нам зөвшөөрөөгүй. Буруу гэж бодож ирсэн. Тэр буруу бодлого өөрчлөгдөх ёстой. Буруу бодлого бол уламжлаад явж болохгүй. Дээрэс нь одоо манайхан бас нэг ийм одоо буруу хандлага бүр их автчихлаа. Энэ төрийн залгамж халаа ерөөсөө нэг хүний тархитлахонд байт юм шиг. Тэгэл одоо тэр нэг тэнд байгаа нэг төрийн албаа агчил байж л байвал тэнцээ төрийн залгамж халаатай. Тэр хүн байхгүй очвол төр байхгүй. Их маягийн төрийн залгамж холбоо гэдэг бол ерөөсөө хамгийн соёлтойгоор хэлэхэд бол цаасан дээр л байдаг. Урд нь би энэ хүнтэй ингэж уулзсан шүү протокол нь байдаг. Дараагийн хүн ирэхэд тэр протокол уншдаг. Гаргасан шийдвэр үйл тэрийг хэрэгжүүлээ явдаг. Энэ бол төрийн албаны эмх зэх зохион байгуулалт. Тэрнээс шулуул чинь одоо магадгүй хамгийн их шүүмжлэгдэж байгаа одоо төрийг шүүмжилж байгаа юм бол баг ихэнх нь төрийн албаа агшаас болж байгаа шүү дээ энэ үгэлт. Хаана хүнийг чирэгдүүлж чинь, хаана мэдлэг чадвар дутж чинь, хаана одоо улс төрийн намд үйлчилж чинь, тэ? Энд чинь өөрөө бас төрийн албан дээр яваад байгаа байхгүй.
Тэгэхээр энийг албан чинь бас шинжилж явах хэрэгтэй байхгүй. Тэгэхгүй одоо энэ мэн одоо урдны хамааг мэдж байгаа юм да. Дараагийн хүн очиод мэдхгүй дэх маягаар ингэж хандах юм бол энэ төрлийн албаны бас утга учир нь бас алдагдчихна. Тэгэхээр энийг үндсэн хуулиндээ бас багтаа шингээж болно. Тий. Тэгэхээр харин гол зарчмуудын л одоо бид нэх зөв ойлгож хийхгүй бол одоо байгаа төрийн албаа агчдыг л нэг тогтвортойгоор хадах тухай яриад байдаг байхгүй. Тэгээ буруу. Магадгүй өнөөдөр ингээд энэ одоо 100 мянган хүний чинь 20 мянган үнэхээр одоо тий хүн сурталыг гаргахад оролцоод, авилгыг дэсгэлүүлэхэд оролцоод, албан тушаалын гэмтрэхт оролцсон байл энийг сольдог байх хэрэгтэй. Тэ? Харин одоо мөрөөрөө байж байгаа тий өдөр тутмынхаа ажлыг хийж байгаа тэр ажил албан тушаалтнуудын үйл ажиллагааг бол харин одоо тогтвортой байлгахад нь анхаарах хэрэгтэй. Ингэж ялгаатай байдлаар ер нь бол ойлгох хэрэгтэй л дээ. Тэгэхээр энийг бол ерөнхийд үндсэн хуулинд бол зарчмын асуудлууд юм бол оруулж байгаа. Үндсэн хууль өөрчлөгдөх зайлшгүй шаардлага болсон. Зарим талаараа бий болж байна гэдэг ийм зүйл харагдаж байгаа л да. 25 жилийн хугацаа өнгөрлөө. Бид нар чинь нэг нийгмээс нөгөө нийгэм рүү шилжих энэ харилцаагаа зохицуулахын тулд энэ үндсэн хуулийг байгуулж ирсэн. 6 бүлэг 70 зүйлтэй. Одоо бий болох гэж байгаа шинээр батлагдах гэж байгаа үндсэн хууль одоо энэ үндсэн хуулиас бас агуулгын хувьд нэлээд том үндсэн хууль болох байх л та. Тэгэхээр зэрэг энэ дээр одоо яг ямар байдлаар үндсүүлийг өөрчлөх хэрэгтэй юм бол одоо мэдээж хууль оруулаад улсын хурлын гишүүд батлах л байх л та. Хуулийн төсөл оруулаад ч юм. Эсвэл бүх ард түмнэрээ хилцүүлж нөгөө ардын хурал гэж 1990 онд байгуулагдаад 92 онд үндсүүлээ баталсан шиг ардын хурал байгуулж бид нар үндсүүлээ өөрчлөх хэрэгтэй юм болов. Ер нь үндсэн хуулийн шинжлэх тэр процесс үйл явцууд ер нь ямар хэлбэрээр явагдах вэ? Үндсэн хуулийн ерөөсөө л одоо хамгийн гол агуулга нь бол энэ ард түмний өөрийнх нь бичиг баримт. Тэ тухайн ард түмэн би ийм засаглалтай баймаар байна. Бид нар ийм эдийн засгтай баймаар байна. Бид нар ингэж амьдрмаар байна гэдгийг илэрхийлсэн том хөгжих байхгүй. Хамгийн дээд эрхэм хүчин чадалтай шиг ярьдаг. Тэгэхээр энэ бол хэн нэгэн намын эсвэл хэн нэг дарга эсвэл нэг хэсэг бүлэг өрөөндөө суугаад хийчих бол асуудал биш. Энийг бол ямар ч тохиолдолд хэн санаачилсан бэ? Заавал ард түмнээр хилцүүлэх хэрэгтэй. Ард түмэн үнэхээр зөв гэж бодож байгаа хар аяндаа дэмжин. Тэ энэ дэмжлэгийг авчиж энэ үндсэн хуулийг боловсруулах хэрэгтэй гэж ингэж үзэж байгаа. Тэгэхээр өнөөдрийн одоо улсын хурал бол жишээ нь би л бол хүсэж байгаа нь бол энэ улсын хурал бол энэ ард түмнэр хилцүүлэх ажлыг энэ улсын хурал зохион байгуулж өгөөд тал дээр гарч байгаа энэ үндсэн хуулийн үзэл санаануудыг хоорондоо сайхан нээлттэй хэлэлцүүлээд за тэгээд магадгүй жишээ нь ардын хурал шиг юм уу бүтцийг хуульчин шинээр бий болгоод тэгээд тэрнгүүрээ хэлэлцүүлж батлах хэрэгтэй байна. Эсвэл ард нийтийн санал асуулгаар. Тэгэхээр ямар ч байсан ард түмний саналаар л энэ хуулийг батлах хэрэгтэй. Хамгийн одоо чухал заалтуудыг нь одоо хамгийн доройж тий хоёр танхимтай байх юм уу? Энэ ерөнхийлөгч засгийн газраа удирдах юм уу? Шүүгч нар ард түмнээсээ сонгогдох уу? Үнийн эрхийн үндэсний элчтэй байх уу? Дундын баялаг гэж энэ газрын баялагаа бүгдээрээ нэрлэх үү? Тэ нийтийн өмч гэж энэ тий ойлголтыг бий болгох уу? Гэр бүлийг төрийн хамгаалтанд авах уу? Монгол хүнийг төрийн хамгаалтанд авах уу? Хөдөлмөрлөх нь монгол хүний үүрэг мөн үү гэх мэт чингэлгээр энэ шин энэ зарчмын асуудлуудыг бол ард түмнэр заавал хэлцүүлэх ёстой гэж үзэж байна. За баярлалаа. Викторийн ярилцлах цаг бас өндөрлөх болж байна л да. Тэгээд магадгүй энэ үндсэн хуулийн өөрчлөлт гэдэг үндсэн хууль гэдэг өөрөө маш том агуулга. Бидний одоо өдөр тутам бид нар ч хуулийн хүрээнд л үйл ажиллагаа явуулж байгаа, хуульд захирагдж байгаа хүмүүс. Тэгэхээр энэ бүх хуулийг өөртөө шингээж барьж байгаа тэр үндсэн хууль гэдэг зүйл бол Виктори яриад дуусахгүй маш том өргөн сэдв агуулга баг л та. Тэгээ магадгүй бас 40 минутын хугацаанд танаас амжиж асуугаагүй асуулт үлдсэн байж магадгүй л дээ. Тэгэхээр сүүлийн хэдэн хормыг бас танд өөртөө нь үлдээгээд тэр асуултандаа хариултаа. Энэ үндсэн хууль гэдэг өөрөө боловсруулна. Магадгүй энэ цаг үед те энэ одоо үндсэн хуулийн боловсруулах явцад оролцоно гэдэг нь өөрөө их тийм нэр төрийн асуудал гэж ингэж бодож байгаа. Тэгэхээр энэ телевиз үзэж байгаа бүх хүмүүстээ магадгүй энэ үзэгчдээр дамжуулаад цаана сонсох хүмүүст хандж хэлэхэд бол та бүх маань үндсэн хуулийг батлах асуудалд бол оролцооч. Яг бол Монгол улсын тэ эрүүл сарвал тэ оюун бодолтой бүх хүний хийх ажил бол энэ үндсэн хуулийн асуудал. Энэ одоо нэг хэдэн муухайг гэдэг л да төрийн төлөө огт нь боож өгнө гэх мэт юм тэ Монгол хүн Монгол төрийнхөө үйл ажиллагаанд оруулахгүй бай гэж одоо зохиос үг юм шиг байгаа юм тэ чи одоо хий юм бэ чи хинч швштэй гэсэн нэг тийм хандлага. Иймэрхүү үг одоо бид нар мартах цаг болсон шүү. Бид нар зөв үгийг тэ барьж тэ зөв улсыг байгуулах хэрэгтэй. Тэгэхээр хүн болгоны оролцоо хүчин зүтгэл чухал байгаамаа. Тэгэхээр магадгүй танд таны найзад
таны одоо мэддэг ойр дотны хүнд чинь энэ үндсэн хуулийн талаар эсвэл улс орны талаар маш чухал тийм үзэл санаа тий жижигхэн ч гэсэн эсвэл магадгүй асар том чухал санаа байгаа. Тэгэхээр энэ болгоныгоо бүгдээрээ ярилцъя. Энэ үндсэн хуульд алийг нь оруулах юм. Алийг нь цаашдаа ямар хуульд оруулах юм гэдэг ярилцъя. Тэгэхээр та бүхэн маань энэ үндсэн хуулийн хэлэлцүүлэгт идэвхтэй оролцоорой. Энэ бол та бүхний магадгүй ирээдүйн хожигоо төлөө, магадгүй эх 25 жилийн төлөө хийж байгаа хамгийн чухал үүрэг хариуцлага байх болно шүү гэж ингэж л. За баярлалаа. Тэгэхээр бид өнөөдөр амьдарч байна гэдгийн гол шалтгаан нь ерөөсөө хууль эрх зүйн орчин бидний дээдэлдэг бөхөө барилдуулдаг тэр үндсэн хууль гэдэг зүйл нь өнөөдөр хитгэн хүний эрх ашигт үйлчилж байгаа ийм хууль болоод хувирчихсан байгаа учраас зайлшгүй одоо энэ үндсэн хуулинд өөрчлөлт оруулах шаардлага байна. Бүгд нийтээрээ ад жаргалтай сайн сайхан амьдрах нөхцөл бололцоогоо бид нар өөрснөө бий болгох хэрэгтэй юмаа гэж үндсэн хуулийн өөрчлөлт орох нийгмийн зайлшгүй шаардлага тулгарсан байна гэсэн энэ байдал байгаа юм. За тэгээд энэ асуудлыг өнөөдөр Монгол Ардын хувьсгал намын дэд дарга Эрдэнэ Жамъянтай бас хуваалцлаа. Анхаарлаа хандуулж үзэгчтэй баярлалаа.